дахгүй болон хүндлэхгүй хийгээд номыг сонсхийн тухай дор тэрхүү нөхтийн дотор хурж суваа урсуваа. Дээ маян би шангийн хор шүү гэлэн дангэлэн мадан гэнэн дангэнэн маанам жимдайн дала даваад нь шагжиа бод нь чадуад нь ингэрж өв чөөнэн менжер хор чин хор дэнэд дүүвэр жүрдоо. Тэр бус түүнээс гадан бус бас дөрвөн зүй нөхөр дөрвөл нөхөр дөрвөл дөрвөл аяг дахимлаг эмэгтэй аяг дахимлаг options нарвэрч ялж төгс өгсөн хурхныг үзгүй бигээд мөргүй болон дахин үйлдэхгүй ба хүндлэхгүй хийгээд номыг сонсхийн тухай тулд мөнхөө нөхдөд хурж байвэ. За солоно жүдэн лаву юм намдан дотооно жүдэн сүгнө жүдэн найз мэрэжин лаюу намжин жумдан дала даваад нь шагжаад нь чадваад нь. За газраас дээш явгч тэнгэрийн хөвгүүд ба амрамагийн ертөнцид явгч ба өнгөт ертөнцид явгч ба болон ариун орны язгуурын тэнгэрийн хөвгүүд нарчу ялж төгс нөгчсөн бурхныг үзхүй ба мөргүй ба дахгүй болон хүндлэхгүй хийгээд номыг сонсхийн тухай дор мөнхөө нөхөд тэтгээрт хуралдаж суваа. Дина жумдаанда хор жадан дөмөс янсуу горжин дүнжистэй дэдэр жанчуусан ба симбачин вонын чин цог намбардагын гоо дуу янсуу ган ичир чойдан до дэда дэ. Тэндэс.
Ялч төгс нөгцсөн бурхан бэр 100 олон 100 мянган олон 100 мянган нөхдөөр хүрээлүүлж бөгөөд хүрээлүүлж өмнөс